Үзэгч та бүхэн Монголын айлтгая сайхан амарцгааж байна уу? Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр баасан гарагийн дугаараа үзүүлэхэд бэлэн боллоо. Одоо зарим мэдээлэлд овчиг үзэгчдэд танилцуулъя. Монгол улсын 2019 оны төсөв батлагдлаа. Засгийн газрын тусгай сангуудын зарцуулалт үр дүнгийн хяналтыг цагийн хүрд энэ удаагийн дугаартаа онцолж байна. Өнөөдөр 13 цагийн үед нээлттэй хийсэн Яарамгийн шинэ гүр ачааллыг нисхийн автозамын ачааллыг бууруулж байгаа эсхийг яг одоо газар дээрээс нь анх хоёр сурвалжлан хүргэх болно. Махны гарал үүслийн бичгийг худалдагчаас шаардах хэрэггүй боллоо. Өнөөдрөөс эхлэн маханд код 50 борлуулж байна. Хүүхэд асрамжийн өнөр бүл төвөөс өрг тусгаарсан ах дүүсийн амьдралыг хулан сурвалжлаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөс үзэгчид та бүхэн хүлээн авч үзээрэй. Өнөөдрөөс эхлэн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр маань сошиал орчинд үзэгчдээ сайн санал авахар болж байгаа. За энэ тухай дэлгэрэнгүй мэдээллийг үзэгчдэд хүргэхээр студид хулан ажиллаж байна. За үзэгчид маань бидэнтэй ямар пэйжээр одоо холбогдох вүлээ? Энэ тухай мэдээлэл өгөөч. Яг одоо миний хажууд МНБ Монголын Мэдээ гэсэн цахим хуудас гарсан байна. Энэ цахим хуудсан дээр цагийн хүрд хөтөлбөрийн лайв яг одоо явж эхэлсэн байгаа. Энэ лайвын тоор үзэгчдээ санал сэтгэлдээ илэрхийлэх боломжтой. Таны өгсөн одоо санал сэтгэл бүрт манай редакцийн зүгээс хариу өгч ажиллах юм. За мөн одоо Твиттерийн Монголын Мэдээ одоо хуудсан дээр таны санал сэтгэлийг яг одоо бид хүлээн авахд бэлэн байна. За олондоо баярлалаа. Улсын хурлын нэгдсэн чуулганы өнөөдрийн хуралдаанаар Монгол улсын эх оны төсвийг бүхэлд нь баталлаа. Төсөв батлахад улсын хурлын 75 гишүүнээс 42 гишүүн оролцож 90.5% нь дэмжсэн байна. Сангийн сайд байж болох сайн төсвийг оруулж ирсэн гэсэн байр суурьтай байгаа бол зарим гишүүн төсвийн байнгын хороо мэргэжлийн төвшөнд ажилласангүй гэсэн шүүмжлэлийг хэлж байсан юм а. Монгол улсын 2019 оны төсвийн тэнцвэржүүлсэн орлого 9.6 их найд буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 27.4%, нийт зарлага 11.5 их найд буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 32.8%, төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 1.9 их найд буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 5.4% байна. Энэ оны төсөвтэй харьцуулахад эх 2019 оны төсвийн урсгал зардал 770 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн. Үүний 440 гаруй тэрбум нь цалин тэтгэврт зарцуулагдсан. Агаар орчны бохирдлыг бууруулах арга хэмжээнд төсвөлсөн санхүүжилтийг 80 тэрбум төгрөгөөр, боловсролын зээлийн сан төсвөлсөн санхүүжилтийг 42 тэрбум төгрөгөөр, гайлын шинжилэлд зориулсан хөрөнгө оруулалтын санхүүжилтийн 2019 онд санхүүжих дүнг 12 тэрбум төгрөгөөр тус бууруулахар боллоо. 2. Хүүхэд хамгааллын арга хэмжээнд зарцуулахаар төсвөлсөн санхүүжилтийг 5.6 тэрбум төгрөгөөр, гендрийн тэгш байдлыг хангах үндэсний хорооны урсгал зардлыг 512.4 сая төгрөгөөр тус нэмэгдүүлэх. Улсын хурлын зарим гишүүний хувьд төсвийн үзүүлэлтийг сайжруулах боломж байгаагүй юу? Эдийн засагт сэргэлт бий болж валютын сангийн хөтөлбөр хэрэгжиж байгаа учраас алдагдал өр авалгаа багасгах боломж байсан уу гэдгийг тодруулсан юм а. Гадаад зээлийн ашиглалтыг 130 тэрбум төгрөгөөр багасгаж байгаа маа. Тэгэхээр энэ маань ямар учир шалтгаанаар багасж байгаа юм? Засгийн газар төсвийг өргөн барихтаа валютын сантаа төсвийн орлого зарлага алдагдал тэнцлээ тохирцсон байна. Олон улсын валютын сангийн шахал шаардлагаар энэ хэрэгжих энэ хоёр хуулийн хэрэгжилт энэ малчтын тэтгэврт гарах насыг 5 жилээр наашруулалт нийгмийн даатгалын шимтгэл нөгөж төлөх. Ээжүүдийг гаргасан хүүхдийн тоогоор улсад 1.5 жил ажилласан тооцох. Энэ хоёр хуулийн хэрэгжилт хоошилж байна. Тийм учраас улсын хурлын төсөв ингээ батлагдж байна 19 оны. Он гарангууд төсвийн тодтгол хийгээд хууль өргөн бариад энэ асуудлыг нэгэн яралтайгаар шийдээд явах боломж байгаа гэж би бодож байгаа. Энэ асуудлыг би хуулийн төсөл өргөн барина. Төсвийн тодтгол хийхийг шаардна. Аргагүй эрхэнд л ийм сонголт хийсэн шүү дээ. Чадчихсан бол Монгол ээжээс Монгол малчнаас мөнгө харамлаад авах шаардлага байхгүй. Энэ жилийн одоо объектуудын чинь 530 хэд ч хөлөө төсөвгүй гэж ингэж яриад зураг төсөвгүй юм гаргацсан л гэдэг байгаа юм. Энийг одоо нэрээ төсвийн байнгын хороо нэгтэлсэн юм уу? Зураг төсөвтэй байх ёстой шүү гэдэг ийм бодлого барьсан. Таны яг яриад байгаагаар одоо жишээлбэл аль нэг хөдөө аймгийн нэг суманд эмнэлэг сургууль барихаар бол жишг зураг нэг одоо зургаар барина гэдэг энэ зүйлийг ажлын хэсэг дээр ойлголцсон байна лээ.
Ирээдүйн өв санд 2019 онд 553 тэрбум төгрөгийг хуримтлуулна. Ингэснээр Монгол улс анх удаа байгалийн баялагын орлогоос хуримтлал үүсгэж ирээдүйн хойч үедээ өвлүүлж эхлэх гэж байгаа юм. Засгийн газрын хувьд байж болох сайн төсвийг баталлаа гэдгийг сангийн сайд хэлж байгаамаа. Бодлогын хувьд өөрчлөлт орсон зардлуудыг жишээлбэл нэмж байгаа. Тухайлбал шинээр сургууль баригдлаа, шинээр цэцэрлэг баригдлаа. Гэхэд тэнд ажиллах орон тоогийг нэмж өгнө, урсгал зардлуудыг нэмж өгнө. За шинээр ямар нэгэн аврах анги байгуулагдлаа гэж бодох тэнд орон тоо нэмэгдэн, үйл ажиллагааны зардал нэмэгдэн. Ийм зүйлүүдийг л бид нар нэмж өгч байгаа. Тухайлбал бомтуудыг дээр шинжилэл хийгээд мэдээллийн сан бүрдүүлээд эрентгийн машинуудыг суурлуулаа, камержуулт гэдэг ингээд ийм хийнэ. Ингэж бид нар Монгол улсаас гарч байгаа ашиглалт талаасаа гүйс дотроо авнаа гэд үзэж байгаа тохиол тэрэг дагсан зардлууд бас нэмэгдэж байгаа. Гэх мэтийн бодлогын өөрчлөлтөө зүйлүүдээр нэмсэн. Орон нутагт төсвийн эрх мэдэл нэмэгдсэн. Хин дуртай сургууль цэцэрлэг эмнэлгийн байрлагын өртгийг нэмэгдүүлж төсөвт дарамт учруулдаг байдлыг эцэслэх боломж бүрдсэн гэдгийг сангийн сайд хэлж байсан юм. Цаашаа жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас дамжин зээл олгохдоо шилэн байдлаар арилжааны банкудаар дамжуулан олгох асуудал хөндөгдөж байна. Гаднаас өндөр үнэтэй цахилгаан авдаг баруун бүс аслагдсан аймгийн 260 мянган орчим иргэн байгаль орчин дээлтэй найдвартай эрчим хүчинд холбогдох боломж бүрдлээ. Тодруулж хэлэх юм бол өнөөдөр сангийн сайд Азийн хөгжлийн банкны Монгол дахь суурин төлөөлөгч нар 85.6 сая Америк долларын санхүүжилттэй зээл улам буцалгүй тусламжийн гэрээг баталгаажуулж гарын үсэг сурлаа. Сэргээгдэх эрчим хүчийг нэмэгдүүлэх төслийн хүрээнд нар болон салхины эрчим хүчийг ашиглах, зэнэгт хураагуурын дэвшилтэт технологи, эрчим хүчний удирдлагын систем бүхий нийт 41 мегаваттын хүчин чадалтай сэргээгдэх эрчим хүчний төвлөрсөн бус хангамжийн системийг хөгжүүлэх ажлыг хийх юм байна. Бидний хамтран хэрэгжүүлэх төслүүд нь улс орны өмнө тулгарч байгаа нэн чухал асуудлуудыг шийдвэрлэхэд хоёр тал хэр их ач холбогдол өгч байгаагийн тод жишээ болж байна. Төслүүдийг амжилттай хэрэгжүүлэх хүлээлт байна. Төсөлд Азийн хөгжлийн банкны 40 сая Америк долларын хөнгөлөлттэй зээлээс гадна уур амьсгалын стратегийн сангаас 14.6 сая долларын буцалтгүй тусламж, Япон улсын хамтарсан кредит олгох сангаас 6 сая долларын буцалтгүй тусламжийн санхүүжилтийг тус зарцуулах юм байна. Британийн парламент дахь Британи Монголын парламентын бүлгийн урилгаар улсын хурал дахь Монгол-Британийн парламентын бүлгийн төлөөлөгчид Лондон хотноо айлчлал хийж байна. Айлчлалын үеэр Британийн парламентад анх удаа чуулганы хуралдаанаар хэлэлцэх асуудлын жигсаалтанд Монгол-Британийн өнөөгийн харилцааны асуудлаар хэлэлцүүлэг өрнүүлж, гишүүдийн асуултанд тус улсын гадаад харилцаа хамтын нийгэмлэг яамны сайд хариулсан байна. Монгол улсын гадаад хамтын ажиллагаа тэр дундаа хоёр хөрш, хоёр солонгостой харилцаа, эдийн засаг хөрөнгө оруулалтын бодлого, Британийн гишүүдийн сонирхлыг татаж байгааг улсын хурлын гишүүн өргөдлийн байнгын хорооны дарга оюун чимэг онцоллоо. Одоо тун удахгүй үзүүлэх мэдээллийн товчийг хүлээн авна. Газрын тусгай сангийн зарцуулалт үр дүнгийн талаар инх сайхан сурвалжиллаа. Энэ асуудлаар эдийн засаг судлаач Дорчанд цагийн хүрдийн зочноор оролцсон. Польш улсаас манай сурвалжлагч Цэрэн Дэмбэрэл холбогдно. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээл олголт энэ өдрүүдэд олонний анхаарлыг татсаар байна. Улсын хурлын зарим гишүүд тэдний гэр бүлийнхэн хамаатан садан бас аудит прокурорын газраас хүртэл нэр бүхий хүмүүс нэн хөнгөлөлттэй нөхцлөөр зээл авсан нь засгийн газрын тусгай сангуудын үйл ажиллагаанд хардлага төрүүлэхэд хүрч байгаа юм а. Засгийн газрын тусгай сангуудыг үзэгчтэй харж байна. Нийтдээ 29 тусгай сан байдгаас 11 нь зээлийн сан байна. Соёл урлагийг дэмжих жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх гэх зэргээр эдгээр сангуудад засгийн газрын тодорхой чиглэлүүрэг зорилтыг санхүүжүүлэх төсвийн мөнгнөөс гадна тухайн арга хэмжээнд зориулан олгосон хандив, буцалтгүй тусламжийн орлого бүгд төвлөрнө. 100% төсвийн хөрөнгөөр бүрдүүлсэн ч байна, зонхлох эсхийг нь буцалтгүй тусламж хандиваар бүрдүүлсэн ч байна. Гэхдээ эдгээр санд нийт хичнээн төгрөг төвлөрж хэрхэн зарцуулагдсан талаар тус бүрийн төсвийн ерөнхийлөн захирагчид мэддэг болж байна. Төсвийн ерөнхийлөн захирагч нар хагас эсвэл бүтэн жилээр тайлан гаргах ёстой. Үүн дээр нэмээд аудитын тайлан бас гарна. Түүнээс өөрөөр дээрх сангуудад төвлөрсөн төсвийн хөрөнгө, гадаад дотоод аж ахуйн нэгж, байгууллага иргэнээс өгсөн буцалтгүй тусламж хандивыг хяндаггүй байна. Нэг бус баримтыг үндэсний аудитын газрын тайлан үндэслэж үзүүлье. 2013 онд эрүүл мэндийн салбарын багц хуулийн төслийг улсын хурлын гишүүдэд ойлгуулж лоббитгэхин тулд тухайн үеийн эрүүл мэндийн сайдын тушаалаар эрүүл мэндийн даатгалын сангаас 43 сая төгрөг гаргуулжээ.
таны миний эрүүл мэндэд зарцуулаа гэд өгдөг даатгалын сан хүртэл улсын хурлын гишүүдийн хийх ёстой ажлыг нь шавдуулахын тулд зарцуулсан баримт бол зөвхөн эхнийх. Харин дараа нь хэрвээ та санаж байгаа бол 2013 онд алкогол зардаггүй диско төв сүр дулаантай нээгдэж байсан. Үжиглэж цэнгэх газар гэхээр л заавал согтууруулах ундаа хэрэгэлдэг гэсэн ойлголтыг өөрчилж нийслэлд анх удаа архигүй клуб нээлттэй хийлээ. Залуус 21 алкогольгүй диско төвийг нээхийн тулд эрүүл мэндийг дэмжих сан үйл ажиллагааны төлөвлөгөөнөөс 18 арга хэмжээний нийтдээ 200 сая төгрөгийн хасалт хийснийг харж болно. Хийгдгээр төлөвлөгдсөн ажлуудын дунд зарим аймгийн нэгдсэн эмнэлгийн хүүхдийн шүдний кабинетийг иж бүрдлээр хангах зорилтож багтсан байгаа юм. Миний ард харагдаж байгаа хүнсний зах бол 5 жилийн өмнө сүр дулаантай нээгдэж байсан алкогольгүй диско төв. Зориултаараа жил орчим ажиллаад түрээсийн төлбөрөө дийлэхгүй төрж үйл ажиллагаа зогссон байгаа. Оронд нь бол зурагт хүнсний зах үйл ажиллагаа явуулж гисэн. Энэ захын хувьд өнөөдөр хөл хөдөлгөөн ихтэй газруудын нэг болсон байна. Тэгвэл эрүүл мэндийг дэмжих сангаас хүүхдийн шүдний тогтчлтын кабинетийн мөнгнөөс хасаж гаргасан 200 сая төгрөгийн үр ашгийг өнөөдөр хинээс хаанаас нэх ёстой вэ? За энэ сэдвтэй холбогдуулан бид студид зочин урилаа. За манай энэ удаагийн зочин бол эдийн засагч, судлаач Дорж ханд. За саяын сэтгүүлчин тавьсан асуултаар бид энэ асуултыг эхэлж байна. Энэ сангуудыг хэн хянах ёстой вэ? За тэгэхээр уг нь бол энэ тусгай зориулалтын сан маань өөрөө зах зээлийнхаа зарчмаар явах ёстой юм аа. Тэгээд их олон сайхан нэртэй ийм сангууд бол байна. Гэвтэл яг бодит байдал дээр үйл ажиллагаа нь бол ойлгомжгүй нэг хоёрдугаарт тухайн салбар хариуцсан сайд нь тушаалаараа шийддэг хоёр. За гуравдугаарт бол энэ орон нутгийн түвшинд бол орон нутгийн засгийн хамгийн газар шашаатны дарга нар шийддэг байна. Тэгээ ийм байдлаар бид нар сүүлийн өнгөрсөн бараг 10 гаруй жил явж ирлээ. Үүний нэг жишээ нь бол дижитал үйлдвэрийг хөгжүүлэх сан. Өнөөдөр 600 орчим тэрбум төгрөгийг бид нар ингээд элсэнд асгасан ус шиг ингээд өргөө зарцуулсан байна. Хажуудалд нь мөн янз бүрийн Монгол хүнийг хөгжүүлэх дэмжих нэртэй сайхан ингээд санаачлагуудыг тэмцээн сангууд бол байна. Нэг жишээ нь сая дурдгдлаа юм. Эрүүл мэндийг дэмжих сан гэдэг. Эрүүл мэндийг дэмжих сан бол анх ингээд 2010 онд үүссэн байгууллагатай бол Монгол хүнийг эрүүл байлгах, дээрээс нь арх тамхины хэрэглээг нь буулгах, мөн өвчлөлөөс өмнө тэр Монгол хүнийг эрүүлжүүлэх, бие болдрын сайжруулах гэсэн сайхан тийм санаачлаг гарч ирсэн. Харамсалтай нь мөн адилхан ингээд төр засгийн байгууллага энийг асуудлыг нь шийддэг, сонгон шалгаруултыг нь явуулдаг. Тэр нь ил тод биш. Ийм байдлаас болоод энэ завхарлууд бий болоод байна л та. Тэгэхээр ерөөсөө нэг л зүйл байгаа. Нэг бол бид ингээд холон усын жишгээд байгаа зах зээлийн системээр явуулах хэрэгтэй. Уг бол олон нийтийн хяналтыг маш сайн тавих хэрэгтэй. Үүний тулд бол тэр шийдвэр гаргаж байгаа бүтцээр нь төрийн бус байгууллагууд, мэргэжлийн холбоотуудыг, мэргэжлийн экспертуудыг оруулах байдлаар төлөөллийг нэмэгдүүлэх байдлаар хийх хэрэгтэй. Ер нь зүүн нь бол аль болох төрөөс хараат бус байдлаар иймэрхүү сангууд, санхүүгийн үйл ажиллагаанууд, санхүүгийн элдв төрлийн зээлүүд, дэмжлэгүүд явах юм бол энэ бол өөрөө зөв. Тэгэж чадахгүй заавал засгийн газар орж энэ асуудлыг шийднэ гэдэг юм бол хяналтыг бид нар зайлшгүй сайжруулах шаардлага байна. Энэ зөвхөн сан болгохын зарцуулалт нь бол буруу биш тийм ээ. Сайн сангууд бол мэдээж байгаа. Тэглүү яах вэ? Тэгэхээр бид бас ингээд өнөөдрийн байдлаар 29 сан үйл ажиллагаа явуулж байна. Энэ дундаас бол үнэхээр Монгол улсад ач холбогдолтой сангуудаас байна. Тэгэхээр тэднийг бас харлуулж болохгүй. Тухайлбал хүний хөгжлийн сангаас улбаалж ирсэн тэр нөгөө ирээдүйн өв сан гэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ирээдүйн өв сан гэдэг бол үе хоорондын тэр орлогыг бол бид нар зохицуулж өгдөг. Өнөөдөр бид нар бүх баялгаа авсан тохиолдолд үр хөгтүүдэд маань юу ханагдах юм бэ? Тийм болохоор тэр ирээдүйн 20 жилийн дараа 30 жилийн дараах тэр Монгол хүмүүст зориулсан тэр баялагийг бид нар өвлүүлж өгөх хэрэгтэй. Нэг. Хоёрдугаарт энэ төсвийн докторжуулалтын сан гэж байдаг. Өнөөдөр манай эдийн засгийн баялагаас их хамааралтай. Орлого сайн орж ирэх юм бол хятадын экспортын бараа бүтээгдэхүүн нь өндөр байх юм бол манай орлого өсдөг, эдийн засаг сайн байдаг. Гэвтэл энэ маань ингээд хэлбэлцдэг зарлага зарлага санхүүжтэй бид нар хийж чадахгүй байх. Тийм нөхцөл үүсэх юм бол бид нар төсвийн докторжуулалтын сангаас мөнгө аваад тэгээ энэ нэг төсвийн циклийг гэж ярьд юм да. Энэ урсгалыг сүрсэн бодлогыг бид нар явуулдаг юм ач холбогдолтой сангууд бас байна. Тэгэхээр эдгээр сангуудыг бол бид нар заашгүй бол авч цаашаагаа бол хөгжүүлээд явах нь бол зүйтэй. Харин элдв төрлийн энэ
мөнгийг шууд олгодог, татаас хэлбэрээр олгодог, зээл хэлбэрээр олгодог, тэрийг хин нэгэн дарга шийддэг ийм тогтолцоог бол бид нар зогсоох хэрэгтэй. Тэгээд олон улсынхаа системд нь оруулах хэрэгтэй. Оруулсныхаа дараа хөрөнгө санхүүгийн асуудлыг ярих нь зүйтэй байгаа юм. Тэгэхээр энэ сангуудыг гадаадын зарим улсуудад яаж шийдэж байгаа туршлагыг бид бас сонирхъя гэж бодсон юм л да. Тэгээд манай Польшд ажиллаж байгаа сурвалжлагч Цэрэн Дэмрэлтэй бид одоо шууд холбогдох гэж байна. Польш улсад одоо энэ төрлийн тусгай сангуудыг яаж үр ашигтай ажилуулдаг юм бэ гэдэг талаар мэдээллийг одоо бас хүргье гэж бодож байна. Цэрэн Дэмрэрлээ сонсож байна уу? За, техникийн баг зэрэг сааталтай байна. Бид бол энэ тусгай сангуудад одоо гадаадын туршлагууд ямар байна вэ гэдгийг бас сонирхсан. Тэгэхээр гадны улсуудад бол их үр дүнтэйгээр шийдэж байгаа арга туршлагууд бол байна. Та энэ жишээг бол дурдж чадах уу? Тэгэхээр одоо жижиг дунд үйлдвэрийн сан бол одоо тухайлбал ямар байдлаар явах хэвээр. Энэ бол маш их том сан байгаа тийм ээ. Тэгээд Монгол хүмүүст бол ажлын байр хэрэгтэй. Бид бодлогын төвшөнд бол энэ санг бол цаашаа хөгжлүүдэд явах нь зүйтэй байгаа юм ба. Зогсоож ерөөсөө болохгүй. Харин ямар байдлаар явуулах вэ гэдэг засаглалын асуудлыг шийдэх шаардлага бол байна. За засаглалын хувьд бол одоо 3 төрлийн боломж бол байна. Нэг бол одоо яг тэр олон улсын туршлагыг бид нар 2006 онд оруулж ирсэн Японы тэр туршлагаар өөрөөр хэлэх юм бол банкудад эрсдлийг нь өөрүүлэх байдлаар банктай ингээ хамтарсан төр хувийн хвшлийн хамтарсан санхүүжилтийн системийг бид нар хийх энэ системийг буцааж ашиглаж болно. Ингэсэн тохиолдолд бол банк эрсдлээ өөр нь ямар нэгэн дарга бол шийдвэр гаргаж энэ мөнгийг бол хэн нэгэнд өгөх юм боломж авахгүй. Хоёр дахь нь болохоор санхүүгийн тусгай зорилтын компанийг үүсгэж болж байгаа. За энэ компани бол ямар одоо үйл ажиллагаа эрхлэх юм бэ гэд тэгэхээр энэ бол одоо засгийн газраас хараат бус хувийн болон олон улсын санхүүгийн хөрөнгө оруулалт хороод ирчихсэн эрсдлээ өөрөө даадаг. Тэгээ цаашаага одоо санхүүжилтийнхаа тэр нөөцийг бол удирдаад явдаг. Үр дүнд нь бол засгийн газар нэг л зүйлийг бол нэхэн ажлын байр. Тэгэхээр би бас өмнө нас хэлжсэн нэг ажлын байрыг олон улсад 10,000 доллараар хийдэг юм аа. Тэгэхээр бид бол энэ одоо үзүүлэлтийг л нэхээ сууж явах хэрэгтэй. За гурав дахь нь бол бас маш чухал. Энэ бол гэрээ байгуулах замаар бид нар сангийнхаа удирдлагыг мэрэгжлийн сан удирддаг тийм компаниудад бас өгөх боломжтой. Яагаад гэвэл хөрөнгө оруулалтын сангийн тухай хууль бол батлагдсан. Энийн хүрээнд бол бид нар одоо сангуудыг одоо мэрэгсэн удирдагч нартай болцсон байхгүй юу. Тэгээ тэр агуулгаараа бид нар одоо гэрээ байгуулад концесс гэж ярьдаг шүү дээ. Одоо манай нөгөө өмнөх ойлголтоор болохоор концесс гэхэлэр мөнгөтэй гадныхныг оруулж ирээ замаа тавиулаад мөнгө өгөөд явуулдаг. Энэ ойлголт биш юм аа. Өөрөөр хэлэх юм бол төрийн үйлчилгээг хувийн сектор руу одоо дамжуулах байдлаар тэгтээ гэрээ хийж дамжуулах байдлаар өгдөг. Энэ системийг бид нэр хийж болж байгаа. Хоёр шугамар бол хийж болно. Нэг нь бол зээл өгч болно, нөгөөх нь хөрөнгө оруулалт хийх байдлаар одоо энэ сангийн үйл ажиллагаа явуулах боломжтой байна. Одоо Цэрэн Дэмрэлтэйгээ холбогдсон байна. За Польшийн туршлага ямар хөө байна? Цэрэн Дэмрэрлээ. За тэгэхээр энэ сүүлийн үед манай бас энэ хөвлөе бид сонсч байна. Та сонсч байна уу? Байна уу? Сонсч байна. Байна уу? Цэрэн Дэмрэрлээ шууд холбогдсон байна. За баярлалаа. Тэгэхээр ийм байна л да. Энэ сүүлийн үед энэ жижиг дунд үйлдвэрийг дэмжих сан одоо манай улс төрийн парламентын гишүүд одоо ямар нэг байдлаар холбогдсон асуудал одоо манай иргэдийн анхаарлыг татж байна л да. Энэ асуудлыг Польш улсад одоо Европын холбооны улсуудад хэрхэн шийдвэрлсэн бэ гэхээр Польш улс бол 1997 онд үндсэн хуулиа шинжилэн батлахдаа парламентын гишүүд болон төрийн албан хаагчид ямар нэг байдлаар аж ахуйн үйл ажиллагаа эрхэлж болохгүй гэсэн заалт байдаг. Үүнтэй холбоотойгоор төрийн албан хаагчид аж ахуйн үйл ажиллагаа эрхлэхийг хоригдсан тухай хууль байдаг. Тухайн хуулийн заалтанд болохоор мэдээж парламентын гишүүн юм уу төрийн албан хаагч ямар нэг аж ахуйн нэгжийн хувьцааг эзэмшиж болно. Хувьцааны эзэмшихтэй 10-аас дээшгүй хувийг эзэмших ёстой гэсэн тийм заалт байдаг. Мөн түүнчлэн альва төрийн албан хаагч юм уу парламентын гишүүн бол төрийн өмчт оролцоотой хувьцаат компанид ямар нэг байдлаар бас хувьцаа эзэмшихийг бол одоо хоригдсан одоо эсвэл хувь хэмжээг зааж өгсөн заалт байдаг. Дараагийн нэг асуудал болохоор мэдээж жижиг дунд үйлдвэрлэл буюу бусдаа
эдийн засгийг дэмждэг олон төрлийн сангууд байдаг. Энэ сангуудын үйл ажиллагаа бол ерөнхийдөө олон нийтэд нээлттэй байдаг. Олон нийтийн хяналт байдаг. Мөн түүнчлэн энэ сангуудыг жил болгон хөндөнгийн буюу олон улсын аудит санхүүгийн дүн бүртгэлийг нь үзэж аудит бол жил болгон тайлангийн шалгаж тэрийг олон нийтэд бас тавьдаг тийм байгаа. Мөн түүнчлэн Польш улс 2005 онд Европын холбоонд гишүүнээр элсэн. Европын холбоонд гишүүнээр элсэх гол нэг шаардлага бол авилгал энэ төрийн хэл хавлын асуудлыг эрс багасгах шаардлагатай байсан. Тодорхой хэмжээний хуулиудад зохицуулт хийснээр төрийн албан хаагчид авилгал хэл хавлт холбогдох нь эрс багассан. Тодорхой жишээ би хэлэхэд бол хэдэн жилийн өмнө эрх барьжсэн намын одоо гишүүн засгийн газрын хэрэглэх газрын дарга парламентын гишүүн хүн 4,000 гарчим еврогийн үнэтэй одоо бугуун цагтаа байсан. Түүнийг өөрийнхөө хөрөнгө оруулалтын мэдүүлээгүйгээс болж тэр хүн одоо жишээлбэл албан тушаалаас огцорж парламентын гишүүнээс давтгалзаж мөн хууль зүйн тодорхой хариуцлага хүлээж байсан. Тийм хүмүүсд бол дараагийн нэг асуудал бол тийм хүмүүс цаашдаа улс төрийн карьер хөөх юм уу улс төрийн карьер нь бол зогсдог, дуустдаг тийм байна. Тэгэхээр манай Польшийн хувьд бол нэг ийм дуршлаг давчхан хэлэхэд байна. За, Польшоос бидэнтэй холбогдсон Цэрэн Дэмрэлдээ баярлалаа. За, энэ сэдвээр ярилцсан зочиндоо ч гэсэн одоо баярлалаа. Баярлалаа. За, ингээд тун удахгүй бид дараах мэдээллийг үзэгчдэд хүргэнэ. Ашиглалтанд орсон яарамгийн зам автозамын ачааллыг хэрхэн бууруулж байгаа талаар анх хоёр газар дээрээс нь шууд холбогдно. Улаанбаатар хотын нийгмийн эдийн засгийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийг батллаа. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрт хамтдаа үзэгчид та бүхэнд баярлалаа. Нийслэл хотын иргэд анхны давхар гүүрэн хүлээн авлаа. Өөрөөр хэлбэл 2017 онд эхэлсэн яарамгийн гүүрний бүтээн байгуулалтын ажил дуусч өнөөдөр нээлттэй хийлээ. 1959 онд ашиглалтанд орж байсан энэ гүүр өнөөдөр олон төвшний огтлолцол бүхий орчин үеийн давхар гүүр болоод байна. За ингээд бид яарамгийн гүүрэн дээрээс одоо анх хоёртай холбогдох гэж байна. Яг одоо яарамгийн гүүрэн дээр одоо ачаалал ямар хувь байна? Шинэ гүүр одоо үүргээ хэрхэн гүйцэтгэж байгаа вэ гэдэг дээр одоо бид газар дээрээс нь сэтгүүлч анх хоёртай холбогдъё. За баярлалаа үзэгч та бүхэнд яарамгийн гүүрээс мэдээллийг шууд хүргэж байна. Тэгэхээр яарамгийн гүүрийн хувьд бол хамгийн их төгжирдэг за ачаал бол хамгийн их авдаг хэсэг гэсэн. Тэгэхээр энэ одоо байдлыг та бүхэн харж байгаа. Одоо бол яг зам бол сэрэг за машины хөдөлгөөн бол хэвийн үргэлжлэж байгаа ийм одоо байдлыг үзэгч та бүхэн харж байгаа. Тэгэхээр хаавал дүүргийн одоо замын цагдаагийн хилцээний одоо зохицуулагчаас ерөнхий одоо мэдээлэл. Тэгэхээр өнөөдөр энэ хүү шинэ гүүрд ашиглалтанд орсноор ямар хөө давуу талуудыг өөр нь бий болгож байгаа. За өмнө нь одоо яарамгийн зам урд нь бол та мэдж байгаа. Аюулгүй тойрогтой 3 замын огтлцсон уулзур байсан. За ачааллын хувьд бол одоо сүүлийн жилүүдэд яарамгийн замд одоо нэлээд одоо барилга байгуулалтын эрс нэмэгдсэн. Түүнийгээ дагаад хүн амын суурьшил нэмэгдэж, тээврийн хэрэгслэг тоогоор эрс нэмэгдсэн байгаа. За түүнтэйгээр холбоотойгоор энэ ажилд харах болон эхлэх үед одоо уг уулзраар маш их ачаал авдаг байсан. За тэгээд дээрэс нь одоо энэ сүүлийн одоо нэг тоо баримт байна л да. Сүүлийн 3 жилд 2015-аас 18 онд яг энэ яарамгийн гүр энэ орчимд нэг 560 гаруй зам тээврийн авсал хэрэг бүртгэгдсэн тоо мэдээ судалгаа байна. За одоо энэ гүр маань ямар ач холбогдолтой давуу талтай болсон бэ гэхээр за энэ одоо уулын замаас ирж байгаа тээврийн хэрэгсэл болон наадамсын замаас ирж байгаа автомашинууд хоорондоо огтлцох ерөөс ямарч боломжгүйгээр одоо дээгүүр болон доогуур ингэж шийдэж өгсөн. Дээрээс нь хоёр гүр маань хоорондоо бас л огтлцохгүй доогуур түнэлэг гэж шинээр байгуулж өгснөөр одоо энэ тээврийн өрсөлдөд хоорондоо огтлцохгүйгээс зам тээврийн ослол гарах магадлал маш одоо бага болсон. Энэгээр маш их одоо ач холбогдолтой байгаа. Тэгвэл яг энэ хэсгээр зочиж байгаа жолооч нарын хувьд ер нь гол нь юун дээр анхаарах хэрэгтэй вэ? За манай жолооч нар хамгийн гол нь одоо яг энэ шинэ байгуулагдсан замынхаа тэмдэглэгийг яг биелүүлж одоо замын хөдөлгөөний дүрмээ биелүүлээд яг энэ тэмдэглэлийнхаа заалтыг баримтлаад явбал бас ямар ч асуудал байхгүй. Чөлөөтэй төрчихнө.
За баярлалаа. Тэгэхээр үзэгч та бүхэндээ бид Яарамгийн одоо шинэ гүр ашиглалтанд өнөөдөр бол ашиглалтанд орсон гоо. Тэгэхээр энэ одоо Яарамгийн гүр ашиглалтанд орсноороо за замын хөдөлгөөний ачааллыг бол тодорхой хуваар бол бууруулах боломжтой гэдэг мэдээллийг бол холбогдох албаны хэлсэн ба. Тэгэхээр мэдээж энэ орчмыг бол гэрэлтүүлгийг бол одоо манай дотоодын одоо үйлдвэрлэгч компани бол ижүүр одоо гэрэлтүүлгийн товчлтыг бол хийж өгсөн байна. Тэгэхээр үзэгч та бүхэндээ бид яг энэ цаг мөчид Яарамгийн гүрнээс мэдээллийг шууд хүргэлээ. За анхаарт баярлалаа. Яарамгийн гүрнээс шинэ мэдээллийг хүргэж байна. Дараагийн мэдээ. Улаанбаатар хотоо эргэжлээс төлөвлөлтийнх нь хөө судалгаа хийдэг мэргэжлийн байгууллагуудтай болохоор ажиллаж байна. Сая гаруй хүн амьдардаг метрополитен хотын хувьд энэ шийдвэр оройтсон байж болзошгүй гэж зарим их сурвалжууд хэлж байгаа. Гэвч өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн 19-р хуралдааны үеэр хэлэлцсэн Улаанбаатар хотын эдийн засаг нийгмийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэлээр энэ тухай шийдвэр гарсан байна. Зарим улс оронд 20-30 жилийн дараахыг харж хотын хөгжлөө төлөвлөн 5 жилээр шинжилж явдаг. Харин манай улсын хувьд алс хитийн хараагүй нарийн судалгаа төлөвлөгөөгүй явснаас өнөөдөр нийслэлийн иргэд эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах боломж хомс байна. Тиймээс Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх, хот төлөвлөлтийг цаашид оновчтой хэрэгжүүлэх үүднээс эх онд хот төлөвлөлт судалгааны институт байгуулахаар болжээ. Энэ институтээр дамжуулаад бид гадна дотны экспертүүд, мэргэжилтнүүдийг оролцуулж ажилуулдаг байнгын ажиллагаатай судалгааны институттэй болсноор хот төлөвлөлтийг бид нар нийслэлтэй дүүргүүдтэй их зөв хийх юм боломж нь бүрдэнд энэ цаашлаад аймаг нийслэл 21 аймагт энэ нийслэлийн хот төлөвлөлтийн зөв бодлого тусгал болж ингэж буух ёстой ийм асуудал байна. Хот төлөвлөлттэй холбоотой өөр нэг асуудал бол яхаарахгүй гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажил. Гэр хорооллыг дахин төлөвлөхдөө инженерийн шугамшүүлжээ. Дэд бүтцийн ажилд ихээхэн анхаарал хандуулах шаардлага байгааг онцолж байна. 2013-аас 2018 оны хооронд 5400 гаруй орон сууцыг ашиглалтанд оруулсан. Энэ онд мөн 2000 гаруй орон сууцыг ашиглалтанд оруулахаар байна. Эх онд ч гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажлыг илүү өрчимжүүлэхээр төлөвлөжээ. Яамтайгаа бас ерөнхий хөтөлбөрийн газар, хөрөнгө оруулалтын газар гээд хамтарсан ажлын яс гараад тооцоолуудыг хийж үзсэн. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн байршлууд дээр одоо 192 тэрбум төгрөг шаардлагатай байгаа. За энэ 192 тэрбум төгрөгийг бол бас засгийн газрын 179 дугаар тогтоол гараад бүгд найрамдах хятад улсаас одоо бусдгүй тусламжийн хүрээнд орж ирэх 2 тэрбум юанаар одоо юаны хүрээнд энэ асуудлыг шийдвэрлэнэ гэсэн тогтоол гарсан байна. Эдгээрээс гадна сургууль цэцэрлэгийн хүртээмжийг дээшлүүлэх, ажлын байр нэмэгдүүлэх, агаар орчны бохирдлыг бууруулах зэрэг чиглэлээр 400 гаруй зорилт тавьж 1.9 их найт төгрөгийг төсөвлөхөөр төлөвлөжээ. Томодохгүй зөвлөх мэдээллийг товчноор хүргье. Монгол Улсын их сургуулийн эрдэмийн зөвлөлийн хурлаар академич наран гэрэлд Монгол Улсын их сургуулийн МНРТ профессор цолог хүртээлээ. Академич наран гэрэл нь Монгол Улсын их сургуульд 43 жил багшилж тухайн сургуулийн хууль зүйн сургуулийг 10 гаруй жил удирдсан юм а. Тэрээр Монголын хууль зүйн шинжилгээ ухаанд их үн цэнтэй хувь нэмрийг оруулж, зарим бүтээл нь англи, орос, хятад, герман, япон хэлнээ хэвлэгдсэн байна. МНРТ профессор цолыг 2015 онд санаачилсан байна. Соёл урлагийн их сургуулийн эрдэмтдийн их семинар 2018 хэлэлцүүлэг боллоо. Тус сургуулийн тэргүүлэх профессорын багууд судалгааны ажиллагаа хэлэлцүүлсэн байна. Нэг баг нь хувцас дизайны судалгааны талаар танилцуулсан нь энэ чиглэлийн судалгааны ажлын анхдагч болсныг онцолж байлаа. Хан уул номын сан 70 жил. 1948 онд үйлдвэрийн арьяонд 1000 номтой 2 хүний орон тоотой үйл ажиллагаагаа эхлүүлж байсан хан уул дүүргийн нийтийн номын сан 70 жилийн ойгоон тэмдэглэлээ. Тухайн үед хүмүүс ном унших нь ховор байсан тул номын сангийн ажилчид албан байгууллага аж ахуйн нэгж сургууль цэцэрлэгээр шуудтай номоо өөрч өөрсдөө ухуулаг хийдэг байжээ. Одоо 20 гаруй мянган номтой уншлагын 2 танхимтай гарч идэж байна. Жилд дунджаа 60 мянган уншигч үйлчлүүлдэг юм байна. Одоо томодохгүй зөвлөх мэдээллийн товчийг танилцуулъя. Борлуулж хэллээ. Цагийн Хүрдийн хөдөө аж ахуйн буланг одоо танилцуулна. Булган аймгийн Дашин шилэн сумаас сурагчийн үдийн хоол хөтөлбөрийн туршилтыг сурвалжлалаа. Энэ онд хүн амын дотоодын хэрэгцээнд 400 мянган тонн мах шаардлагатай гэх тооцоо гарсан байна. Гарал үүслэн тодорхойгүй, эрүүл аюулгүй малын мах зах зээлд нийлүүлэхийн тулд өнөөдрөөс баркод тамга бүхий мах худалдаанд гаргаж эхэллээ.
Социализмын үед монголчууд мах авахдаа дугаарлан зогсдог байсныг зарим иргэд тод санаж байгаа хаа. Энэ бол 1980 оны зураг. Тухайн үед улсаас хүн амын махны хэрэгцээг хангахын тулд эрүүл малын махыг сонгоо авч үйлдвэрийн аргаар бэлтгэдэг байсан. Харин сүүлийн 20 шахам жил нийслэлчүүд гарал үүсэл нь баталгаагүй махыг хүнсний зах худалдааны төвүүдээс авч байна. Энэ мах эрүүл гэсэн худал баримтыг дурын малын эмч гэрээсээ зохиж байгааг бид мэдээ сурвалжлагаараа хөндөж байсан. Өөрөөр хэлбэл эцсийн хэрэглэгчийн өмнө хариуцлага хүлээх эзэнгүйгээр махны зах зээл үргэлжилсээр байгаа юм а. Гэхдээ энэ байдлыг өөрчлөх хууль энэ оны өмнөөс хэрэгжсэн. За яг одоо нэг малын эмчт ногдох малын тоог бол тодорхой одоо бас юугаар стандартнаар нь бол зохицуулж өгсөн байгаа. Малымгийн гэрчилгээ олголтын энэ систем маань бүгдээр болох малымгийн байгууллагын хяналтанд ор явж байгаа. Сумын малымгийн нэгжээс ахуулаад сумын тасгийг хянж байгаа, сумын малымгийн тасаг, аймгийн малымгийн газар нь дээрээс нь одоо малымгийн ерөнхий газар үндэсний хэмжээнд бол хяналтаа тавиад явах боломж олж ирж байгаа. Одоо харин малчин малын эмчийг хэн хянах вэ гэдэг асуудал босч байна. Эцсийн хэрэглэгчдэд хүрэгдэг ченжүүд аль эсвэл хяналт хариуцлагатай хуулийн этгээд үү? Зарчмын хувьд хуулийн этгээд буюу мах үйлдвэрлэгчид эрүүл махыг хэрэглэгчдэд хүргэх ёстой. За гэсэн ч тэд зах зээлд байр суурь эзэлж чадахгүй байсаар байна. Тиймээс хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны захиалгаар Швейцарын хөгжлийн агентлаг ногоон алт төслийн хүрээнд махны 7 үйлдвэрлэгчтэй хамтран махны гарал үүслийг баркоджуулж эхэллээ. Энийг мэргэжлийн байгууллага нь отлсон уугүй юу гэдгийг одоо бодитоор хийх боломж бүрдэж байгаа. Орчин үеийн технологийн одоо техник технологийн шийдлийг ашиглаад энийг бол одоо ингээд нэвтрүүлж байгаа. За энэний нэг жишээ нь одоо энэ малымгийн гэрчилгээ гэдэг ийм одоо аппликейшнийг бүгд ийм кодтой болсон. Одоо би та бүхэнд энэ дээр харуулъя. Одоо жишээ нь энэ мах хаанаас гаралтай. Хэдүүл энэ дээр харцгаая. Аранга аймгийн Тариад сумын Бөөрөлжүүд багийн ийм одоо гарал үүсэлтэй мах юм байна. Аранга аймгийн Тариад сумын малымгийн байгууллагыг баталгаажуулсан юм байна. Энэ махыг Мах маркет компаниар одоо дамжиж боловсруулагдсан байна гэдэг ийм мэдээллийг бол хэрэглэгч бидэнд болоод өгч байгаа. Баркод бүхий гарал үүсэл нь тодорхой мах авах уу? Аль эсвэл хаанаас бичигдсэн нь үл мэдэгдэх гарал үүслийн бичгтэй мах авах уу? Одоо сонголт зөвхөн хэрэглэгчдэд үлдлээ. За энэ сэдвийг үргэлжлүүлэн бид Харанга аймаг дахь манай сурвалжлагч анх манлайтай шууд холбогдох гэж байна. За орой мэдрэг анх манлай. За анх манлай бидэнтэй холбогдсон байна. Тэгэхээр Харангагийн хувьд 2018 оны 3 сарын 25-наас 7 сарын 25-нд 4 сарын хугацаанд Монголын шилжүүлж байсан байгаа. Тэгээд үзүүлж аж ахуйн яам, улсын онцгой байдлын газар, Харангагийн секретариат газар, Харангагийн үзүүлж аж ахуйн газар, хамгийн удирдлагууд хамтран эрчимжүүлсэн бэлэн байдлыг таасан, эрчимжүүлсэн байдлаар таасан. 4 сарын хугацаанд нөхөө шилжүүлсэн байна. Одоогийн байдлаараа шилжүүлсэн байна. Тэгээд эрүүл малыг одоогоор яаж ард ирэх гэж байна вэ? Харангагийн 7 Хөвчний насны 7 бүтээгдэхүүн байна. 7 бүтээгдэхүүн тодорхойлсон. Агийн бүтээгдэхүүн тодорхойлсон. Агийн бүтээгдэхүүн тодорхойлсон. Адын чинь хаалцсан ариун зүрийн бичиг байна. Сумын малынгийн бүтээгдэхүүн буюу бүтээн байгуулалтын байна. Хагтагийн тодорхойлтыг авсан зөвлөлтөө холбоогоор эрүүл малыг тэгвэл одоо энэ шүлхий өвчин гарсан 7 сум буюу 7 бүс нутаг байна. Тэгэхээр энэ бүтэс шүлхий өвчин гарсан эрүүл мал хэвлэж байна уу гэхээр яг шүлхий өвчин гарсан бүс нутгийг бол одоо хэлтэж болсон. Тэгээд доош нь хомх маягаар хэлтэж хийсэн байна. Харангагийн бол бодын толгой хэлүүлэх юм бол 6-аас 700 мянга мал бодын толгой хэлүүлэх 2 сар мянган мал шилхий өвчин вакцины хийсэн. Тэгэхээр вакцины хийсний ач холбогдолтой өнөөдөр Харангагийн малын тодорхой юу вэ? Асуумаар тэгээд шилхий өвчин гарсан бүс нутгээс одоогоор малын тээврийг буюу малын ард иргэдний хэлбэр одоо хийсэн байна. Тэгэхээр эрүүл бүтээгдэхүүн
마케팅을 가지고 있지. 우리 마케팅 가는 거, 마케팅 가는 거, 인 바가스, 만나 버리는 게 가스 마케팅 내리는 거 같아요. 그러면 마케팅 juga 마케팅 이루기 시작하면 이루기 시작하면 가지고 있는 시간 가지고 상당히 미치거든. 그리고 가서 보여 마케팅 못했지. 한국이 좋지. За шууд холбогдож бидний мэдээлэл өгсөн анх маллайдаа баярлалаа. Хөтөлбөрөөр өргөжлүүлье. За хөдөө аж ахуйн болон эхлүүлэхэд бэлэн болсон байна. Сэтгүүл Сүхбаатар ажиллаж байгаа орой мэнд хүргэе. Орой мэнд хүргэе. За хөдөө аж ахуйн талаар ямар мэдээллүүд байна? Энэ мэдээллийг хүрэхээс өмнө танаас нэг зүйлийг тодорхойлмаар санагдаж байна. Бид нэр өдөр тутамдаа малынхаа махыг хэрглэж байна, хүнсэндээ хэрглэж байна. Та хүнсэндээ хэрглэх махаа худалдаж авахдаа тэр антибиотикгүй эсвэл аль аймгийн мах гэдгээ ер нь баталгаатай мэдэж авах боломж байна уу? Мэдээж борлуулагч бол танд мах худалдаалахдаа бол энэ амттай сайн мах гэж хэлж байгаа. Гэхдээ тэрийг зүгээр нүдээр үзээд баталгаажуулах танд тийм ер нь баримт байдаг уу? Мэдэх боломж олцсон ерөөсөө байхгүй. Зөвхөн худалдагчаас л асууж лавлна. Ам байдлаар л итгэхээс өөр арга байхгүй тийм. Яг хөдөө аж ахуйн салбарт яг энэтэй холбоотой би өнөөдөр энэ сурвалжлагаа мэдээлэл бэлтгэж байгаа. Гадныхан хоёр их гүрний энэ хөршүүд, энэ хэрэглэгчид яагаад биднээс мах худалдаж авахгүй байна гэхээр яг тань шиг өнөөдөр эргэлзэж байна. Тэд Монголын мал өнөөдөр үнэхээр амттай юу, үнэхээр эрүүл байж чадаж байна уу гэдгээр өнөөдөр эргэлзэж байдаг баталгаа байхгүй. Ер нь хөдөө аж ахуйн салбарыг ер нь багцаар нь томоохон үйлдвэргээд харах юм бол нэг 150 мянга орчим алчинтай, өөрөөр хэлбэл ийм ажилтнтай ийм томоохон үйлдвэр байгаа. Энэ ажилчид жилдээ бол 20 сая бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байна. Жил болго үйлдвэрлэж байна. 20 сая гаруй малыг бэлтгэх боломжтой. За нэг хоньыг 20 кг гэж бодох юм бол 400 сая орчим килограмм махыг бид нэр жилдээ бэлтгэх боломж байна. Гэтэл манай улсын хэрэглээ нэг 200 сая орчим л байдаг. Гэтэл цаана үлдэж байгаа 200 сая махыг яаж экспортлох вэ гэдэг асуудал өнөөдөр яригдж байгаа. Төл хүлээж авна гэдэг бол малчин хүний бизнесийн дүнд бий болж байгаа шинэ бүтээгдэхүүн. Тэр төлийн борлуулалт бол дотоодын зах зээлийн хэрэгцээгээр хязгаарлагдчихжээ. Жишээлбэл 10-аас 12 сая малаа дотоод идээд нөгөө үлдсэн тоо хэмжээнийх нь мал сүргийн өсөлт болж гараад. Өөрөөр хэлбэл байнга сүргийн тоо хэмжээ өссөөр байна. Бид нар энэ үхрийн жишээ болгоо харагдсан байгаа. Энэ бол 90 суваа үхрийг жишээ болгож авсан. За малыг өнөөдөр бүтээгдэхүүн гэж бодох юм бол тэрийг хадгалах, ашиглах тодорхой хугацаа байдаг. За үхрэн дээр жишээ татахад энэ үхэр 4-5 нас хүртэл өсдөг Монгол үхэр. Хамгийн дээдлийн килограмм үхэр амьдын жин нь 200 кг орчимд хүрдэг. Инээс дээш энэ үхэр 90 суваа үхэр бол таргалахгүй, махан нэмэгдэхгүй. Тийм учраас бид энийг 3-4 жил, цаашлаа 5 жилийн хугацаанд л энийг борлуулах зайлшгүй шаардлагатай болж байгаа маа. Гэтэл манай улсад өнөөдөр энэ 70 сая мал гэж яриад байгаагийн тал нь бараг ийм 90 суваа үхэр 90 ийм мал сувай мал байж байна. Засгийн газар 2017 онд орой цэрийн эрүүл үүсгдэг тийм бүс байгуулалт тогтоод гарсан. Энэ нь юу гэхээр махны үйлдвэрүүд тухайн орон нутгийн аймагтайгаа хамтраад тодорхой нутаг дэвсгэрийг хашаажуулж орой цэр гаднаас додноос юм оруулдгүй тийм нутгийг олгоё. Орой цэрийн эрүүл үүсгийн хашаанд сараас доош хугацаанд л мал байвал энэ эрүүл мал. За бид энэ захим тооцооллыг мал аж ахуйн салбарт хэрвээ нэвтрүүлээд амжилтанд хүрч чадах юм бол олон улсын зах зээл дээр малынхаа бүтээгдэхүүнийг ямар нэг эрэлзээгээр борлуулах боломжтой болох юм аа. За Сүхбаатартай баярлалаа. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулцгаана уу үзэгчтэй. Одоо улсын үйл амьдралын мэдээнд хандуулъя. Үйл явдлын мэдээг хүргэхээр студид манай тоомч цогтоо ажиллаж байна. Орой мэнд хүргэе. Орой мэнд хүргэе. За өнөөдөр гадаадын хэвлэл мэдээллийн агентлагуудын анхаарал хандуулж байгаа хамгийн гол сэдэв бол бүгд найрамд хятадд улсын дарга Ши Цзиньпин, Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп нар утсаар холбогдлоо, тийм ээ. Санал санаачлага яг аль талаас гарсан бэ? За тэгэхээр энэ утсаар ярих санаачлагыг бол Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп дэвшүүлсэн байгаа. Энэ бол мэдээж зэрэг Америкийн ерөнхийлөгчийн засаг захиргааны талаас ийм санаачлага ирээд хоёр удирдагч хоорондоо утсаар ярьсан. За тэгэхээр хоёр орны удирдагч хооронд шууд холбоо тогтоох санаачлага бол Америкийн талаас гарч ирсэн байгаа. За ингээд ер нь хоёр удирдагч бол ер нь хоёр орны удирдагч хооронд шууд холбоотой тогтоох нь харилцаа холбоо тогтоох нь чухал юм аа.
болж өгвөл харилцаа холбоог тогтмолжуулах хэрэгтэй гэдэг нь энэ ярианаас бол бүрэн бүтэн харагдж байна. За Трамп Ши Цзиньпинтэй тогтоох харилцаанд маш их ач холбогдол өгч байгаагаа тэмдэглэж одоо Хятадын дараагаар дамжуулан Хятадын ард түмэнд сайн сайхныг хүслээ. За мөн Америкийн тал, Америкийн нэгдсэн улс бүгд найрамд Хятад улс хоорондын худалдаа эдийн засгийн хамт ажиллагаанд онцгой анхаарал хандуулж Хятадын экспорт цаашид өргөжин дэлхийг хүсэж байна гэдгийг Трамп онцолсон. За мөн тэрээр Америкийн компаниуд Хятадд анх удаа зохион байгуулагдж байгаа импортын олон улсын үзэсгэлэн худалдаанд идэвхтэй оролцохыг бүрэн бүтэн дэмжиж байна гэдгээ бас илэрхийллээ. За ноён Ши Цзиньпин үүний хариуд Хятад Америкийн харилцааг хоёр орны удирдагчдын өмнөх уулзалтаар хүрсэн тохиролцооны дагуу эрүүл тогтвортой хөгжүүлэхийн төлөө гэдгээ илэрхийлж өөрөө Трамп ерөнхийлөгчтэй сайн харилцаатай байхыг чармайдаг гэдгээ бас мэдгдлээ. За мөн Аргентинд болох их хорийн уулзалтын хүрээнд Трамп ерөнхийлөгчтэй уулзаж хоёр орны харилцаа болон тулгымдсан бусад асуудлаар санал бодлоо солилцсноо гэдэгт найдаж байна гэдгээ бас хэлсэн юм. Та бид хоёрт манай хоёр орны харилцааг сайжруулах хүсэл эрмэлзэл маш их байна. Одоо хамгийн гол нь энэ хүслийг амьдралд хэрэгжүүлэх явдал юм гэдгийг бүгд найрамд Хятад улсын дарга хэлж байгаа юм. За мөн түүний хэлснээр Хятад Америк хооронд урд өмнө ч гэсэн худалдааны маргаан гарч байсан. Хоёр тал худалдаа эдийн засгийн маргааныг хамтын ажиллагаагаар зохицуулах ариун туршлага бий. Иймээс хоёр орн бий болоод байгаа өнөөгийн маргааныг талуудад харилцан ашигтай хөлбраар зохицуулж чадах юм байна. За хоёр удирдагч Солонгосын ойгийн асуудлаарх үзэл бодлоо бол нэлээд их хуваалцсан. За Ши Цзиньпиний хэлснээр Хятадын тал ерөнхийлөгч Трампын бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын удирдагч Ким Жон Унтай хийсэн түүхэн уулзалтыг өндөр үнэлдэг бөгөөд энэ уулзалт Солонгосын ойгийг цөмийн зэвсгээс ангижруулах, за улс төрийн зохицуулалтыг эхлүүлэх үйл хэрэгт түлхэж болсон юм байна. Трамп үүний хариуд Хятад улс Солонгосын ойгийн зохицуулалтад голлох үүрэг гүйцэтгэнэ гэдэгт Америкийн тал анхаарал хандуулж байгааг тэмдэглэж Хятадын талтай цаашид энэ асуудлаар харилцаа холбоогоо таслахгүй гэдэгт найдаж байгаагаа илэрхийлсэн юм аа. За 9-р сарын 30-нд дууссан санхүүгийн 2018 онд Америкийн нэгдсэн улсын өөрөө 1.2% их найдаар өсөж 21.5 их найд долларт хүрсэн. За Вашингтон Examiner сонинд мэдээлж байгаа юм. За сонины авсан мэдээгээр санхүүгийн 2017 оны ажлын сүүлийн өдөр Америкийн нэгдсэн улсын өр 2,245 их найд доллар байсан бол 2018 оны 9-р сарын 28-ны өдөр түүхэнд анх удаа 21,515 их найд доллар хүрлээ. За мөн Америкийн нэгдсэн улсын Конгрессийн өнгөрсөн сард мэдээлснээр 2018 оны эхний 11 сард холбооны засгийн газрын зээл 895 тэрбум доллар хүрсэн өнгөрсөн оны эхний саранхаас 222 тэрбум доллараар өссөн байна. За мөн сонины тэмдэглэж байгаагаар 2020 он гэхэд Америкийн нэгдсэн улсын төсвийн алдагдал 1 их найд долларт хүрэх бөгөөд Барак Обамагийн ерөнхийлөгчийн бүрэн эрхийн эхний хугацаанд ийм зүйл тохиолдож байсан юм байна. За Вашингтон Examiner сонин 2018 онд улсын өр 20 их найдаас 21 их найд хүрэн өсөн. За ердөөл хүрэн өсөхөд ердөөл нэг хагас жил хүрэхгүй хугацаа шаардагдсан гэдгийг онцолж байгаа юм. Конгресс дэх ардсан намынхан мэдэгдэж байгаагаар засгийн газрын зарлага огт хяналтгүй явагдаж байгаагаас болж дараагийн он жилүүдэд төсвийн алдагдал улам өсөх юм байна. За Америкийн нэгдсэн улсад хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулийн зааснаар засгийн газар 2019 оны эхний оны 3 дугаар сарын 1 хүртэл өр зээлээ хязгааргүйгээр өсгөж болдог. Үүний дараа өрийн тааз гэдэг зүйл үйлчилж засгийн газар дахин өр зээл тавих эрхгүй болдог байна. За хэдийгээр ерөнхийлөгч Трамп улсын өрийг гайлын албан татварыг нэмснээр орж ирэх хөрөнгө мөнгөөр төлөх боломжтой гэж байгаач Америкийн холбооны нөөцийн газрын дарга Жером Пауэлл улсын өрийн өсөлтийн хурдац улс орны эдийн засгийн өсөлтөөс хурдан түргэн байна гэдгийг мэдгдсэн. Олон улсын валютын сангийн тооцоолсноор Америкийн нэгдсэн улсын өр 2017 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 108%-тай тэнцэж байсан бол 2023 онд 117% хүрэх юм байна. Америкийн нэгдсэн улсад бий болоод байгаа улсын өрийн асуудал 2007-оос 8 оны санхүү эдийн засгийн хямралын үр дүнтэй шууд холбоотой юм аа.
тэр цагаас хойш Америкийн нэгдсэн улс хэд хэдэн удаа өрийн таазаа дээшлүүлж ирсэн байдаг. За Барак Обама ерөнхийлөгчийн эрх барьсан 8 жилд Америкийн нэгдсэн улсын өөр 9 их найд доллараар өсөж 20 их найд долларт хүрсэн. За одоо Америкийн эдийн засагчид 2026 он гэхэд энэ тоо 30 их найд хүрч өснө хэмээн тэмдэглэж байхад яг өнөөдөр улс орны дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ нэг 19.5 их найд доллараар үнэлэгдэж байдаг юм байна. За Өмнөд Солонгосын үндэсний тагнуулын алба умардын пүнгээр идэх цөмийн туршилтын талбайгаас авсан хөрсний дээжийг судалж байгаа тухай тус улсын парламентын тагнуул асуудал эрхэлсэн хорооны төлөөлөгч сэтгүүлчдэд мэдэгдлээ. За үндэсний тагнуулын алба Умард Солонгос өнгөрсөн 5 дугаар сарын 24-нд пүнгээр идэх цөмийн туршилтын талбайг буулгаснаа зарласны дараа тус улсын тус газрын хөрснөөс авсан дээж судлах ажилд бие даасан шинжээчдийг татан оролцуулж байна гэдгийг депутат онцолж эцсийн үр дүн гарахад цаг хугацаа шаардлагадах бололтой юм а гэдэг зүйлийг хэлж байх юм а. За үндэсний тагнуулын алба энэ асуудалд орон нутгийн шинжээчид төдийгүй бас гадны тагнуулын байгууллагатай хамтран ажиллаж байгааг депутат бас онцлог хэлж байх юм. За бүгд найрамд гарсан Солонгос ард улс өнгөрсөн 5 дугаар сарын 24-нд пүнгээр идэх цөмийн зэвсгийн туршилтын талбайгаа буулгаж нурааснаа зарласан. За тус улс энэ талбайд 6 удаа газар доогуур цөмийн туршилт хийсэн юм а. Умард Солонгосын цэргийнхэн олон орны сэтгүүлчдийн нүдэн дээр туршилтын 3 цооногийг дэлбэлж, за туршилтын талбайн ажиглах байгууламжууд, за хамгаалалтын барилга байгууламж, за мөн бусад байгууламжуудыг нураасан. Пхеньян цөмийн туршилтын талбайгаа нурааснаар цаашид цөмийн туршилтаас татгалзаж байгаагаа олонний өмнө харуулж, за Солонгосын хойгийг цөмийн зэвсгээс ангид бүс нутаг болгохын төлөө гэдгээ хааж нуулгүй харууллаа гэж тухайн үед умардын цөмийн зэвсгийн хүрээлэн мэдэгдэж байсан юм а. За ингээд зогсохгүй бүгд найрамд гарчсан Солонгос ард улс туршилтын талбайг устгах үеэр хүрээлэн буй орчинд цацраг өтөгт материал алдагдаагүй гэдгийг нотлон хэлж байсан юм а. Орос улбаны улсын засгийн газрын даргад Дмитрий Медведев Украины эсрэгт хориг тавих тогтоолд гарын үсэг зурлаа. За хоригийн жагсаалтад 322 хүн 68 компани багтсан байна. За ерөнхийлөгч Порошенкогийн том хүү Алексей, за бизнесмен Виктор Пунчик, за ерөнхий сайд тасан Тимошенко, Нафтогазын тэргүүн Коболевнаар жагсаалтад багтсан байна. Эдийн засгийн тусгай арга хэмжээ авснаар хоригт орсон хүмүүсийн Орос улбаны улсын нутаг дэвсгэрт байгаа банкуд дахь дансыг царцаах, за үнэт цаасны арилжаа хийхийг хориглох, за мөн өмч хөрөнгийг нь Оросоос Украин руу шилжүүлэх хөдөлгөөн хийхийг бүрэн хориглох юм байна. За хоригт өөрчлөлт оруулах асуудлыг Оросын сангийн яам хариуцсан. За үүнээс гадна сангийн яам жагсаалтад багтсан компаниудад ямар нэг ажиллагаа 8 хийх түр зөвшөөрөл олгох саналаа бас засгийн газарт тавьж болох юм байна. Жагсаалтад Украины өнөөгийн болон өмнө төрийн түвшээгээр ажиллаж байсан хүмүүс, цэргийнхэн, бизнесмэнүүд орсон. За тодруулах юм бол ерөнхий сайдаас Тимошенко, Яценюк, за Орос үйл ажиллагааг нь хориглосон барууны секторын тэргүүн асан Яраш, за Донбасс батальоны захирагч асан Семенченко, за Батлан хамгаалахын сайд Полторак, Жанжин штабын дарга Муженко, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга Турчинов, дотоод хэргийн сайд Аваков, ерөнхий прокурор Луценко, ерөнхийлөгч Порошенкогийн том хүү Алексей нар багтаад байгаамаа. За ерөнхийлөгч Порошенко жагсаалтад багтаагүй. За Оросын ерөнхийлөгчийн хэвлэлийн нарийн бичгийн дарга Дмитрий Песковын хэлснээр улс орны төрийн тэргүүнийг 20 гаруй хэмжээний жагсаалтад оруулдаггүй юм байна. За 20 гаруй хэмжээ дээд раадын депутатууд, үндсэн хуулийн шүүхийн шүүгчид, ерөнхийлөгчийн тамгын газрын ажилтнууд, яам, албан байгууллагын удирдагчдыг хамрах өгөөд компаниуд хүртэл хамрах хүрээнд бас давхар орох юм байна. За өнөөдөр дэлхийд дахинд болон олон улсад өрнсөн үйл явдлыг танилцуулахад ийм байна. За сонирхолтой мэдээлэл өгсөн цагтаа баярлалаа. За баярлалаа. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд спортын үйл амьдралын мэдээ сурвалжлагыг үзэгчдэд хүргэе. Энэ мэдээллийг хүргэхээр манай сэтгүүл Сонин Баяр студид бэлэн болсон байна. За баярлалаа. За орой мэд хүргэе.
Танд болоод үзэгчдэд орой мэнд хүргье. За, ямар шинэ мэдээллүүд байна? За, өнөөдөр Америк үндэсний сагсан бөмбөгийн холбооны лигийн тэмцээний удирдлагын тоглолтын хүрээнд 6 тоглолт боллоо. За, эдгээр тоглолтуудын таймаас бол үзэгчдэд хүрэхээр бэлтгэсэн. За, 10 дугаар сарын 16-ны өдөр эхэлсэн лигийн аврах шалгаруулах тэмцээн эхэлснээс хойш одоо дээд лигийн тэмцээнд өрсөлдөж байгаа шилдэг 30 баг 6-аас 8 тоглолтыг бол хийгээд байна. Ингээд лигийн тэмцээний хүрээнд өнөөдөр Филадельфи 76-чууд удирдлагын ээлж тоглолтоо Лос Анжелес Клиперс багтаа хийсэн байгаа. За, энэ тоглолтод тэд өрсөлдөгчөд талбайдаа хоцсноор удирдлагын 5 дахь хожлоо авсан. Энэ нь Филадельфигийн удирдлагын 9 дахь тоглолт байсан. Тэд өмнөх 8 тоглолтондоо талбайдаа хийсэн 4 тоглолтондоо хожиж, зочлон тоглосон 4 тоглолтондоо хожигдоод байсан юм. Ингээд энэ тоглолтын тоймонд анхаарлаа хандуулно. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч Буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цаг үеийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа суваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Олон улсад томоохон бүтээн байгуулалт шилдэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн аймаг та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тоймоор Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй.
Монголын Мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын Мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын Мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахтай онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа савг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын Мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сар Тамир спорт клубын 20 жилийн нэрэмжит Баянгол дүүргийн ерхий боловсролын сургуулиудын багш нарын дундах сагсан бөмбөгийн аврах шалгаруулах тэмцээн өндөрлсөн байна. Энэ тэмцээн Хангат дахь Олимп спорт цогцлборт болжээ. 3 тамир дунд сургуулийн 20 жил 3 тамир спорт клуб үүсэн байгуулагдсны 20 жилийн нэрэмжит Баянгол дүүргийн ерхий боловсролын сургуулиудын ахлагын сурагчдын дундах сагсан бөмбөгийн аврах шалгаруулах тэмцээн лав гарагт өндөрлөж шилдэгүүдэд тодруулсан. Тэгвэл пүрэв баасан гарагуудад Баянгол дүүргийн ерхий боловсролын сургуулиудын багш нарын дундах сагсан бөмбөгийн аврах шалгаруулах тэмцээн зохион байгуулагдаж өндөрлөлөө. Энэхүү тэмцээнд эрэгтэй 18, эмэгтэй 18, нийт 36 багийн тамирчид оролцож ур чадвараа сорьсон байна. Манай Баянгол дүүрэгт төрийн өмчийн 45, бусад хувийн өмчийн сургуулиуд нийлээ 50 гаруй ерөнхий боловсролын сургуулиуд үйл ажиллагаагаа явуулдаг. Ер нь сурагчдын амралт тэдний энэ чөлөө цагийг зөв өнгөрүүлэх гэдэг утгаараа энэ төлөвлөгөөт энэ ой өгцөн арга хэмжээнүүдээ энэ хүүхдийн амралтын өдрүүдээр зохион байгууллаа. Ихэнх хүүхдүүд маань спорт тэмцээнд оролцсон, завгүй ийм сайхан амралтын өдрүүд үргэлжлэлээ. Баянгол дүүргийн багш нарын дунд болсон энэ 3 тамир дунд сургуулийн нэрэмжит тэмцээн маань 2 өдөр болж өндөрлөө. Тэгээ багш нарын одоо альжаалыг тайлсан шагналын сан өндөртэй маш сайхан ийм уралдаан тэмцээн боллоо. Энэ нь Баянгол дүүрэгт багшилж байгаа бүх багш нарт нэлээх урам өгсөн ийм сайхан тэмцээн боллоо. Баянгол дүүргийн ерхий боловсролын сургуулиудын багш нарын дундах сагсан бөмбөгийн аврах шалгаруулах тэмцээнд эмэгтэй овгуудаас 4-р ойронд буюу тусгай ойронд 13-р сургуулийн баг тамирчид шалгарсан бол 3-р ойронд орж хүрлийн медалийг Эрдмийн өргөө цогцлбор сургууль, 2-р ойронд орж мөнгөн медалийг Оюуны ундраа цогцлбор сургуулийн баг тамирчид хүртсэн бол эмэгтэй овгуудаас аваргын алтан медалийг 70-р сургуулийн баг тамирчид хүртлээ. Харин тус тэмцээнд өрсөлдсөн эрэгтэй овгуудаас 1-р ойронд орж аваргын алтан медалийг 70-р сургуулийн баг тамирчид хүртсэн бол 2-р ойронд орж мөнгөн медалийг 20-р сургуулийн баг тамирчид 3-р ойронд орж хүрэл медалийг Эрдмийн өргөө цогцлбор сургуулийн баг тамирчид, за 4-р ойронд буюу тусгай ойрын шагналыг Сэтгэмж цогцлбор сургуулийн тамирчид тус хүртлээ. Харин тус тэмцээнийг багийн нэгдсэн дүнгээр 70-р сургуулийн баг тамирчид тэргүүлсэн бол Эрдмийн өргөө цогцлбор сургуулийн баг тамирчид, Оюуны ундраа цогцлбор сургуулийн баг тамирчид тус удаалсан байна. Зарим тус тэмцээний шилдэг эрэгтэй тоглогчоор 70-р сургуулийн анх пүрэв тодорсон бол шилдэг эмэгтэй тоглогчоор мөн 70-р сургуулийн сувд эрдэнэ тус тодорлоо. За ингээд үзэгчдэд баасан гарагийн спортын мэдээгээ төлөвлөж туслаа. Баярлалаа сонин баяраа. За баярлалаа. Хөтөлбөрөөр өгсгөлд хулангаасаа дахин мэдээллийг авъя. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр явж байхын хугацаанд үзэгчдийн маань сошиалдын хандлт ямар хувь байна вэ гэдэг талаар мэдээллийг өгнө. За баярлалаа. Тэгэхээр МНБ Монголын Мэдээ Facebook live одоо Монголын Мэдээ хуудасаар явж байгаа. За энэ лайвд орвол маш олон иргэд санал хүсэлтээ илэрхийлсэн байна. За тухайлбал орон нутагт шатхууны үн 240 төгрөг болж нэмэгдсэн асуудлыг бас хөндөж байна. За мөн нийслэлийн зарим автомашины зогсоол дээр машина тавьчихсан байхад цагдаа нар торгуул тавиад байна. Энэ талаарх мэдээ сурвалжлагыг бэлтэж өгөөсэй гэсэн санал хүсэлтийг илэрхийлсэн байна. Редакцийн зүгээс бид энэ таны ирүүлсэн санал сэтгэлдлийг дахин хэлцээд танд хариу өгөх болно. За мөн Twitter орчинд бас МНБ Монголын Мэдээ гэсэн хуудасаар түрүүн польшуулсад байгаа Монголын Мэдээ сувгийн сурвалжлагч Цэрэн Дэмрэлийн талаарх мэдээллийг өгсөн байна. За тухайлбал төрийн албан агч Польш улсад төрийн албан агч нар аж ахуйн нэгжийн 10%-ийг эзэмших хэрэгтэй байдаг. Үүнээс илүү хувийг эзэмших эрхгүй байдаг гэсэн талаарх мэдээлэл бол маш олон хүнд хүрсэн болов уу гэж бодлоо. Ингээд эргээд дараагийн цагийн хөтөлбөрөөрөө бид цахим ертөнцтэй холбоотой мэдээллийг хүргэх болно. За холондоо баярлалаа. Цаг агарын сэрэмжлүүлэг мэдээ хүлээн авцгаана уу. Өнөөшөндөө нутгийн зүүн хагастай маргааш өдөртөө нутгийн зүүн өмнөд хэсгээр цас орж
цасан шуурга шууран ихэнх нутгаар хүйтрэхийг цагуур орчин шинжилгээний газраас анхааруулж байна. Одоо үзэгч та бүхэн нийт нутгийн цаг агарын мэдээг дэлгэцснээс хүлээн авцгаана. Эрхэм үзэгчдээ бид та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаарыг үзүүллээ. Эрхэм үзэгчид та бүхэн амралтынхаа өдрүүдийг ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа.